Ее. Жоохон ганцаар хийсэн чи гоё нартай. Зураг дарах гол камерныхаа цэнэглэгчийг нь авчиж. Одоо тэгээ нэг ветеран явах 100% байгаа. Хамгийн гол. 12-оос тест нь одоо 11 19 болж байна. Явцгаая. And Captain Master. We would like to thank you for joining us on this trip, and we are looking forward to Яа, зэнийг яаж болохгүй. Чи араад вау вау вау. Миний урд зураг дараад миний зураг дараад. Тэгээ хамгийн гол нь ингээд замын гэрлэн дөхөө байдаггүй маань ингээ явган нэг гарцан дээр нь. Тэр нь бүр аймар ингээд зүгээр гараа өргөж байгаад цэвэр нь явдаг. Тэр бол аймар санагдчих. Юун дээр гараад ирчлээ? Гүүрэн дээр гараад ирчлээ. Вау. Тэгээ энэ их аймар нөгөө мопед билээ юу билээ? Ийм ихтэй хүмүүсийг хааш яваад ирэх юм бэ, бүр ингээд ямар ч зогсох зайгүй, хамгийн гол нь бүр аймар их тэрэл яваад байгаа юм. Дундуур ч бүр ингээд явах боломжгүй. Жаргал идээд тах шиг байна. Би ингээд Монголд угаасаа бичлэг хийх гэхээр влог ч юм хийх гэхээр ярьж чаддаггүй байхгүй юу. Энд тэгсэн чинь нөгөө хэн ч ойлгохгүй, хэн ч ингээд хажуугаар нь бичлэг хийж хахад харахгүй. Яа, тэр жаргал байна. Явъя да, явъя да, явъя да. Явахад бэлэн. За, одоо орон нутгийн нислэгээр Бангкок явах нь ээ. Зиян өрөөндөө орж ирлээ. Ваа. Би энд шууд авахуулах зургийг бодчихлоо. Яа, далай маань нэг иймэрхүү байна. За, нэг ийм хөөрхөн газар ирлээ. Дотроо кофе шоптой. Тэгээд эндээ ийм нөгөө чимэглэл хийдэг. Чар мууд сонгоод. Тэгээ одоо энийг хийх чинь хар даа. Ийм тавыг сонгосон. Би малтлагийг сонгосон. Ер нь зүгээр яг нэг аймар өдөр тутамдаа зүг гэсэн дурсгал болгож болдог байл. Малтлаг нь гоё юм гэж бодоод уг нь аль надад мөнхлөг зохих ёстой л доо гэж. За, би бол саяхан орж ирсэн. Гэхдээ аялалд явах гэж хичнээн өнгөрлөө. Тийм учраас буцаад гарах хэрэгтэй. Айгуу яа. Тэгэхэд манай буудлын нэг давхар. Тэгээд гадаа гарч ирээд ингэж харагддаг. Оо, гоё харагдчих шүү. Эндхийн барай айгуу гоё гэсэн. Тийм болохоор би одоо барайнд орох явж байна. Өдөр гэхдээ нэлээ их алгассан. Тэгэхээр гоё бүтэн биеийн барайнд орох уу, өлний барайнд орох уу? Алинд нь орох вэ? Гэхдээ өдөржингөө нөгөө хүйтэн юм уцаж бас хоолой өвдөх гээд юм шүү. Ингээд орой болгон ийм үзүүлбэр тоглолт болдог гэсэн. Өчигдөр бол үзсэн. Өнөөдрийнх нь ямар болж харцгаая. Би өчигдөр гэхдээ эндээс нь ойрхоноос үзээгүй манай хотоос. Вау. Вау. Оо. Энэ хөөрхөн зэлэг өчигдрөөс хойш орооч гэдэг. Өчигдрөөс хойш хөөрхий чамаас хэлдэг байхгүй. Мадам хөөрхий. Нэг цаг нь 70 мянга юм уу? Тэгээ сая дэлгүүрээс би ингээд өлс орой болохоор жоохон өлсөд байгаа юм энд. Аа, нэг ийм авсан юм аа. Йоо, энэ чинь угаасаа бүр макс гэж авч штэ. Нулимс гарлаа. Уг нь гоё. Энд хамгийн гол нь ингээд үс гатахгүй, дээрэс нь эндүүдэхгүй, буржгаруулахгүй э. Мм. Энэ савар дүүрэн байсан заяа би дээрээс нь зөндөө хийсэн. Энэ ингээд 3000. Тэгээ энэ йогурт бас аймар гоё юм. Маргааш одоо Мм. Мм. Ингээд мейкап дээр штэ 2 3 blush. Тэгээл бас баахан нүдний тэ юм. Яах ч юм. Тэгэхээр би одоо ерөөсөө энд ирснээс хойш би гарын 5% л юм арилж. Нэг тосон сүүдэр, нэг тосон хацар өмлөгч, хөмсгний харандаа, крем, тэгээ уруулын будаг. Би бүр яг ийм л таван юм хэрэглэж заяа. Тэгээ орой нүүрээ угахдаа хөөс тэгээд oil тэгэл бараг тос түрхэл тэгэл заяа. Энд ингээ цаанаасаа ингээд аймар чийгшилтэй болохоор юу маск саск маскаар яах чамаар би яг 20 кг ачаа тулгаж ирсэн байгаа байхгүй. Нэ заяа би бүр скотч скотч авчраад тэгээ дээрээс нь нэмээд урч явлаа. Далайн эрэг дээр сүүлийн өдрийн нар жаргалт. Эрэг дээр байгаа аймар гоё юм. Тэг би яг ингэж сууж уух аймар дуртай. Тэр хоёр бол гоё штэ. Арманч эхэлж штэ. Нар жаргал далайн эрэг дээр бүжиглээл. Би энд тэр хоёрыг харж баймаар бол. Тэм орохгүй л байна л да. Энэ хоёрыг харж байхад л гоё дөө. Харж байхад л болно дөө гэж. Дараа нь ингээд лаг хайртай өндөр яриад далайн эрэг дээр ингээд энэ хоёр шиг бүжиглэдэг. Чинча. Дженигийн өмсдөг топны газар ирлээ. Энэ найр гэхдээ яг нөгөө зөвхөн бараг саяын брэнд л байт юм байна дөө. Өөр нэг брэнд нь байж юм биш. Йоо, энэ бүр аймар cute юм байна. So cute. Ямар хөөрхөн юм бэ? Хар даа. Oh my god. Энэ бүр яа тэгээ бүх энэ ямар хөөрхөн юм бэ? Энэ бүр надад аймар таалагдчихна. Тэгээ энэгээр одоо ингээ бүр гоё чангалчиж болно. Ингээд энэ хоёр ч сайн ингэ чангалаад хөөрхөн маа нэг авчих уу? Авчих уу манайхаа. Энэ худалдан авалт. Тэгээ энд байгаа ингээд дреснүүд ингээд аймар хөөрхөн байна л даа. Гэхдээ ингээд аймар cute байгаа байхгүй юу? Хүү гээд бүр аягүй бодоод за яг ямар нөхцөлд. өмсөх үү те. Хэзээ өмсөх үү гэж бодож байгаад за өмсөхгүй юм байна. Гэхдээ яг ингээд юм сонгохдоо бүр үнэхээр яг бодох хэрэгтэй. Аймар сайн бодох хэрэгтэй. Тэгэхгүй бол ингээд шал дэмий худалдаа аваад бүр аймар их хийх гээд байгаа байхгүй сая. Тэгээ ороод ирсэн чинь ерөөсөө амар санагдсан юм байна. Байхгүй үед нь хол байхаараа амар санагдаад байдаг мөртлөө яг ирэнгүүт амар санагддаггүй юм байна. За сүүлийн шөнө. Сүүлийн шөнө. Сүүлийн шөнийг зүгээр өнгөрөөж чадахгүй гараад явчлаа. Хөл бүр аймар өвдөж байсан. Тэгээд жоохон амарч байгаа, хүлэн амрааж байгаад тэгээ гараад явчлаа. За ингээд сүүлийн өдөр болж байна. Тэгсэн чинь ингээд олигтой юм байхгүй юм шиг байгаа гэсэн чинь нөгөө аймар яарад байгаа учраас юм харахгүй байгаа гэсэн байна. Тэгээд өнөөдөр бас нэлээд тайван яваад ийм их юмнууд авлаа. Бэлэн мөнгөө бүгдийг дуусгачлаа. Одоо ерөөсөө үлдсэн мөнгө нь гэвэл 2000 3000, 5000, 6000 төгрөг үлдсэн байна. 6000.